Хууль сэхүүлхэн боловсрол олгох Lady Do podcast. Сайн бацхан өрхөм хүндэт сонсогчдоо Lady Do podcast-ийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаарын зочноор дотоод хэргийн их сургуулийн Мөрдөх арга зүйн тэгмийн эрхлэгч Цагдаагийн ахмад Мөнгөн Шагаа оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Хоёрын өнөөдрийн ярилцах сэдэв бол маш сонирхолтой. Өмнө нь бас хийсэн дугаартай холбогдуулаад за өнөөдрийн дугаарын үндсэн агуулга буюу үндсэн сэдэв бол ер нь интернетийн технологийн хөгжлийн эерэг болон сөрөг талуудын талаар яг энэ хөгжлийн үр дүн нь яг бидэрт яг юуг өгөөд байгаа бас сөрөг үр дагаврууд нь юу байгаа гэдэг талаар ингээд дэлгэрүүлж бас ярилцъя гэж Мөнгөн Шагаа өгшийнхаа өрсөн байгаа. За ингээд үндсэндээ яг интернет гэж юу юм? Ер нь яг хизээнээс эхэлж яг үүсэж хөгжсөн гэдэг зүгээр ер нь мэдлэг олгохоос талын түүхэн хөгжлийн талаас нь эхлээд яриага эхлэе гэж бодож байна. За ер нь бол интернет 21-р зууны интернет техник технологи 90-100-д амьдарч байна. Бид нар энэ интернетийн маш олон давуу байдал боломжит хөгжлийн гайхамшиг нь мэдэрч ингэж ажиллаж амьдарч өдөр тутмын үйл ажиллагаанд хэрэглэж явж байна. За ер нь бол энэ интернетийн анхны их сурвалж үүслийг түгэнд талаас нь үзэхэд бол 1900 оны үед бидний мэдхээр Серб улсын агуу сэтгэгч Никола Тесла гэдэг хүн бол зүгээр найз нэрийн хүрээнд хангахад зүгээр хошигнож тийм ярьжсэн түүх байт юм билээ. Дэлхийн ертөнцид урдахгүй ямар ч интернетийн сүлжээгүйгээр ингэж нэг нэгнтэйгээ холбогддог болно гэж ярьжсэн байх жишээний. За тэгээд энэ жишээн дээр нь үндэслэж сүүлд нь 1930-аас 40 оны үед Америкийн зохион бүтээгчнэр эрдэмтэд хард драйвер болоо хард дискнүүдийг тэн дээр мэдээлэл хадгалж тэндээс хадгалсан мэдээллүүдээ олж авах технологиг үүсгэсэн байх жишээтэй. За үүний дараагаар дэлхийн хүйтэн тайны цаг хугацааны үед Америк, Оросын холбооны улсын улс орнуудын хооронд нэлийн зөрчилдөөнтэй байсан. Энэ цаг үед бол интернетийг энэ хоёр талаас судалж ирсэн байт юм байна. Нэг нь болохоор Английн Уэльсийн эрдэмтэн, нөгөөдөл нь болохоор Америкийн эрдэмтэд. За Америкийн эрдэмтэд болохоор ердөөсөө энэ Оросын холбооны улсын зэвсгийн дайралтаас учрах хорвошгаас цөмийн зэвсгээс өрсөн сэргэлгүүднээс яаж энэ Оросын холбооны улсын технологи харилцаа холбооны сүлжээнд нэвтэрч үүнээс өрсөн сэргэлж энэ тасан цогцох чиглэлээр ажиллах уу гэдэг байдлаар судалгаа шинжилгээ хийжсэн бол Уэльсийн эрдэмтэн болохоор энэ техник технологи сүлжээний хэрэгслийг ашиглаж инх тайвны зорилгоор гэх юм уу иргэд хооронд яаж харилцаа холбооны чиглэлээр ашиглах боломжтой вэ гэдэг ийм судалгаанууд бас 1940, 50, 60, 70 оны үед хийгдсэн байх. За 1958 онд бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч бол анхны дэвшилтэд эрдэм шинжилгээ судалгааны төслийн тийм агентлага байгуулсан. За энэ агентлаг байгуулсан гол шалтгаан нь бол тухайн үед бол Оросын холбооны улсын техник технологийн хөгжил маш дэлхийг байлдан дагуулж ирсэн. Анхны хиймэл дагуул пуужи хөргөсөн Спутник 1 мэтчлэн. За энд бол Америкийн нэгдсэн улс бол мэдээж маш эмзгээр хүлээж авч энэс ер нь бол онцгой анхаарал хандуулж хөрөнгө оруулалт хийж энэ техник технологиг хөгжүүлэхгүй бол бид нар Оросын холбооны улсын ард тоцорно гэдэг нь аюулгүй байдал бол маш тийм хүнд байдалд орногддог үүднээс ийм эрдэм шинжилгээний агентлага байгуулж ажилласан. За энэ агентлаг нь 1972 онд бол энийгээ бүр батлан хамгаалах яамныхаа бүр эрдэм шинжилгээ судалгааны төсвийн агентлаг болгож хувирсан. За үүний дараагаар бол 1962 онд бидний мэддэг MIT гэдэг дэлхийн нэр хүндтэй техник технологийн сургууль байгаа. Энэ сургуулийн профессор Леклейдер гэдэг хүн анхны галактик сүлжээ гэдэг ийм сүлжээний судалгааны ажил бичээд энийг олон нийтэд хэвлүүлсэн нийтийн бүтээл болгосон. 1962 онд Америк нэгдсэн улсын батлан хамгаалах яамнаас энэ хоёр судлаачийг урьж судалгааны ажлыг сонирхож ажлын анхны санал тавьсан байт. Тэр санал нь болохоор үндсэндээ за яг энэ төсөл чинь хэрэгжих боломжтой юу? Хэрвээ боломжтой бол ингээд Америкийн Колорадо мужид байгаа цэргийн бааз уулын бүр цэргийн баазд байгаа судалгааны компьютерүүд жишээ нь Пентагонтой шууд холбогдох уугүй юу гэдэг тухайн үед бол маш сонирхолтой өөрснөө өөрт баг ийм боломж байхгүй гэдэг байсан. Тэгтээ нөгөө судлаач нар
яг шинжилгээ ухааны талаас нь судлаад боломжтой гэдэг судалгааны ажлынхаа үр дүн танилцуулсан байсан учраас ийм үүрэг даалгавруудаа санал тавиад энийг нөлөөнд ширээд батлан амлах яамны одоо үндсэндээ одоо төсөл дээр ажилласан. За энэ төслийн хүрээнд үндсэндээ 1967 онд гэхэд бол анхны дөрвөн компьютерийг холбоод ARPANET гэдэг одоо сүлжээг бий болгосон. Энэ бол яг дэвшилт технологийн одоо судалгааны агентлаг гэсэн Америк нэгдсэн улсын одоо батлан амлах яамны гэдэг ингээд судалгаа явуулжсэн байгууллага байгаа. За энэ дөрвөн компьютер холбоод энэ дөрвөн компьютероор үндсэндээ яг үндсэн чиглэл нь болохоор яг цэргийн зориулалттай одоо үндсэндээ Америк нэгдсэн улсын одоо Лос Анжелест байрлах UCLA за Калифорник сургууль гэдэг юм уу яг Америкийн баталгаа хамгаалахын яам нь өөрснийхөө судалгаа шинжилгээг одоо суурилж шийдэг байсан хэдэн сургуулиудынхаа судалгааны төвүүдийг холбож анхны одоо сүлжээнүүд бий болж за ингээд үндсэндээ 67 онд энэ сүлжээ бий болоод 7 жилийн дараа бий 74 онд одоо нийтдээ 62 компьютерийг хооронд нь холбож одоо ашиглаж эхэлж одоо судалгаа шинжилгээнийхээ ажлуудыг хийжсэн. За 1982 онд бол одоо ингээд интернет холбогдож мэдээлэл дамжуулахад дагаж мөрдөг одоо бидний мэддэг IP хаяг гэж ярьдаг. Тэр IP хаягны анхны стандартыг 1982 онд одоо зохиосон байх жишээтэй. Учир нь одоо гол зохиогдсон шалтгаан гэхээр олон хандлттай болоод ирсэн. Олон хандлттай болоод ирэхээр тэр хүмүүсийг одоо ангилах одоо таних шаардлагаас бий болсон учраас хүн болгонд өөр ингэсэн одоо интернетийн сүлжээнд ороход өөр ингэсэн одоо IP хаяг тэр IP хаягны протоколыг өнөөдөр хүртэл одоо олон улсын хэмжээнд дэлхийн нийтээрээ дагаж мөрдөөд ингээ явж байна. Мэдээж ихтэй сургуульд оронгууд одоо биднэрт интернет хэрэглээний талаар бас хичээлүүд ордог шүү дээ. Дараагийн чиглэл нь болохоор ер нь яг зүгээр интернетийн хөгжлийн гол зорилго нь яг юу байсан юм бэ? За анх үүссэн одоо шалтгаан нь бол маш тодорхой шүү дээ, тий. Зүгээр батлан хамгаалах салбарт одоо бусдын мэдээллийг олж авах эсвэл мэдээлэлээ алдахгүй байх тал дээр эсвэл утасгүй интернетээр маш хол зайд одоо мэдээлэл солилцох гэдэг юм уу тэр чиглэлээр одоо үүссэн бол энийг цааш нь ингээд хөгжүүлээд явах үндсэн одоо зорилго нь юу юм болоо гэдэг тал дээр яриаг өргөжлүүлье гэж бодож байна. Анх үүссэн гол шалтгаан нь үрдэл цаанаа бол цаад утга нь бол үндсэндээ өрсөлдөөний хэлбэртэй тий. Одоо нэг нэгнийхээ аюулгүй байдлыг өөрсдийн аюулгүй байдлыг хангах эргээд одоо дайралтыг довтлохоо одоо өөрсдийн одоо сонирхох гэдэг юм уу одоо эсрэг улс орных одоо мэдээлэл олж авах тийм зорилготой байсан. Тэгэхээр өнөөдрийг хүртэл энэ зорилго бол давхар одоо хичнээн интернет нь хөгжөөд нийгэм тал руугаа хөгжиж байгаа ч гэсэн одоо өнөөдрийг хүртэл анхны одоо энэ интернетийг үүсгэх болсон шалтгаан маань бас үүргээ одоо гүйцэтгсээр л ирж байгаа. Зарим хүмүүс бол одоо ингээд дэлхийн цахим дайн хизээ эхлэх болмол ярьдаг боловч ер нь бол цахим дайн бол одоо 1950-60 оноос ахуулаад өнөөдрийг хүртэл ингээд улс орнууд бол ингээд яг интернет технологийн бол одоо өрсөлдөөн дайн бол одоо ингээд алтгам дутам секундээр одоо цаг минут ингээд явж байгаа. За үндсэндээ интернет ингээд анх цэргийн зориултаар үүсэт хөгжснөөс гадна энэнийг яг интернетийн сүлжээг бидний өнөөдөр одоо яг өөрснөө биетээр одоо амьдралынхаа одоо өдөр тутмын үйл ажиллагаагаар ач холбогдлыг мэдэрч байгаа. Зөвхөн цэргийн одоо энэ дайн байлдааны зэвсэг хэрэгсэл гэдэг байдлаар давуу тал бий болох биш. Нийгмийн улс орны хөгжил дэвшилд одоо маш их боломж давуу талуудыг хөгжүүлж ирсэн юм зорилгууд байна. Тэгэхээр үндсэндээ бол гурван төрлөөр нийгмийг одоо хөгжүүлсэн гэж үздэг. Нэгт нь бол одоо үйл ажиллагаа буюу менежментийн чиглэлээр за нийгэм талаас нь бол одоо сошиал аспект талаас нь бол маш их хөгжлийн олон талт арга хэмжээнд байгаа. За зар сурчлага буюу маркетинг талаас нь. За үйл ажиллагаа менежмент талаас нь бол яг энэ түүхэн уламжлал одоо анх цэргийн зориулалтаар энэ интернетийн сүлжээ байгуулагдсан. Дараа нь ингээд домен нэр хаягтай болох хэрэгтэй юм байна гэдэг зохион байгуулалтын арга хэмжээнд авсан. За IP хаяг, роутер тэгээд үйлдвэрлэлийн системүүд гэдэг ингээд яг зохион байгуулалт талаас нь менежмент талаас нь бол ингээд хөгжөөд өнөөдөр хүртэл ингээд маш хөгжөө явж байгаа. За нийгэм буюу одоо сошиал аспект талаас нь бол одоо ингээд бид бүхэн одоо баг хэлүүлдэхгүйгээр бүх интернетийн давуу байдал одоо гайхамшиг ач холбогдлыг одоо мэдэрч байгаа. Хөгжлийн одоо ингээд нийгмийн харилцааг бүх талаас нь хөгжүүлсэн цахим худалдаа, захим уулз, дуу, дүрс бичлэг,
өнөөдөр хүртэл одоо ингээл подкаст хийгээл ингээд сууж ийн бол бас л техник технологийн давуу байдлыг ашиглаад сууж ийн. Тэгэхээр яг бол одоо энэ коронавирусын дэгдэлт тархалттай холбоотой гэдэг юм уу дэлхийн нийтэд одоо энэ цар тахлын хэмжээ нөөц байдал зарсантай холбогдуулаад гэрээсээ ажиллах гэдэг бол давлгаа одоо маш их явж шүү дээ тий. Өөрөөр хэлбэл ажлынхаа өрөөнд ч юм уу офис дээр суугаад ажиллахаас гэдгээс илүүтэй гэртээ интернетийн тусламжтайгаар яг таны хэлсэнчлэн маш олон аппуудын тусламжтайгаар өнөөдөр бид нар одоо ажил хэрэгээ явуулж байгаа. Интернет хөгжлийн гол зорилго нь бол бусдыг орон зай цаг хугацаа үл хамааран хооронд нь холбох гэж үндсэндээ ойлгож байна л да. Энэ бол угаасаа одоо маш их давуу тал. Ялангуяа одоо ингээд яг энэ цаг хугацаанд за манай улсын хувьд бол жоохон одоо сонин содон тасан цогцох ингээд жоохон нөхцөл байдал тулгарч явах шиг байна ажиглаж яхад. Бусад хөгжингүү одоо хөгжилтэй орнуудын хувьд бол ер нь бол захим бодолтой авалт гэдэг юм уу, захим сурах, за захимаар ажиллаа хийх энэ бол одоо харьцангуй бол өндөр түвшинд хөгжсөн нэг шинэлэг зүйл бол биш. Жишээ нь одоо онлайнаар ихтэй сургууль сурна гэдэг ойлголт хүртэл однор бол тасан цогцоогүй нэг яг бодиттой мэдээлэл авч чадахгүй өнгө захимаар сураад одоо боловсрч чадахгүй ч гэдэг юм уу. Яг бусад улс орнд бол захимаар суралцаад эрдмийн зэрэг ахиулж болж гин, мастерын зэрэг авч болж гин. Заавал тэр улс орнд за энэ нөхцөл байдлыг ковидын өвчин гараад энэ бүр боломжтой заавал ийм нөхцөл байдал шилжих нь зайлшгүй гэдэг юм бүр ингээ баттгаад өчөж байгаа. Маш олон дэлхийн одоо нэр хүндтэй сургуулиуд тэгээ 2-3 мянган доллар 5 мянган долларын үнэтэй төлбөртэй сургуультуудаа хүртэл үнэгүй болгоцсон. Заавал Харвард очиж одоо сурах шаардлагагүй болсон. Улс орон гэлийн дээс алхахлгүйгээр одоо дэлхийн хэмжээний мэдлэг боловсрол мэдээллийг бол ингээд аваад явж гин гэдэг нь бол бас л нэг давуу талын хөгжлийн нэг хэлбэр нь гэсэн үг. За мэдээж нийгэм талын одоо ингээд хөгжлийг ярихаар маш сайн сайхан зүйл маш их байгаа. Эргээд энэ нөхцөл сайн сайхан зүйлийг дагаад ардталт нь хар бараантай буюу одоо гэмт хэрэг аюулгүй байдлын асуудал үргэлж бас гадуурхаж явдаг. Нийгмийн энэ захим сүлжээс хойш бол маш олон төрлийн аппликейшн дагаад ирснийг дагаад маш олон төрлийн шинэ гэмт хэрэгүүд одоо ингээд бүртгэж жишээний гадуурхал мадуурхал тэгэл те бидний харилцдаг цагтл харилцаа бол баг 100% шахав одоо ингээд онлайн электрон шугамд шилжсэн байх жишээний түүхэн талаас нь харахаар тэд нар бол өдөөсөө нэг агуу гайхамшигтай юм бүтээчий гэл ингээл зориод исэн болохоос биш аюулгүй байдал талыг сүүлд нь ухаарсан гэж байна. Аюулгүй байдлаа өдөөс орхитуулсан байна. Яагаад тэгэхээр одоо нэг 2 юм уу 3 юм уу 4 компьютерийн бүтээгээл ингээл одоо нэг хоорондоо ярьж исэн одоо тэр агуу судлаач эрдэмтэн сэтгчнэр хоорондоо харьцаал ингээл явж өөр хүмүүс одоо ингэж ийм өнөөдрийн одоо төвшөнд хүрх хэмжээний ингээд хөгжөөд хэдэн сая дэлхийд даяараа ингээд холбогдно гэдэг тийм тооцоол байхгүй учраас аюулгүй байдлын ингээд хаягдсан болж байна. За гуравт нь бол одоо зар сурчлагын чиглэлээр бас зар сурчлага за энэ бизнес зах зээл тал руу бол одоо ингээд энэ бол маш их орон зай зах зээлийн одоо шинэ зах зээлийг бий болгож байна. За энэ интернетийн сүлжээ, аппликейшнуудыг ашиглаж маш олон төрлийн бизнесийн үйл ажиллагаа явуулж байна. Энэгээр маш олон хүмүүс одоо өөрсдийнхөө бизнесийг хөл төрөө тогтоож байна. Хүн болгон утастай байна. За утас нь смарт болчихлоо. Ухаалаг утас болчихлоо. Тэгэхээр үндсэндээ танд интернет байгаад ухаалаг утас багтал та одоо гарааныхаа бизнесийг эхлүүлэх боломжтой болсон гэсэн. Интернетийн цахим одоо бизнес эрхэлж байгаа хүнд ажлын байрны төрөөс гэдэг юм уу, байрны төрөөс гэдэг юм, ажилчдын ч гэдэг юм уу ингээд энэ бүх зардлуудыг үндсэндээ одоо үүсгэж байна гэсэн. Жишээ нь статистик тоо үзүүлэлт харахад анх 1988 онд одоо яг олон улсын техник технологийн дэлхийн хэмжээний үзэсгэлэн худалдаа болоход 50 орны нэг 50000 инженер л оролцдог байсан баг жишээ нь. Тэгэхэд өнөөдөр яг олон улсын статустай олон улсын хэмжээний үзэсгэлэн худалдааг дэлхийн одоо жилд 7 удаа зохион байгуулж байна. За нэг удаагийн юунд нэгтэл 250,000 аж ахуй нэгж байгуулах оролцож байх жишээ нь. За интернетийн сул талын талаар бол одоо зайлшгүй ярихаас аргагүй. Интернет хөгжөөд байна гэдэг нь маань нөгөө талдаа бас ингээд одоо хар бараан талын ярихаар ингээд гимт тэрийг нийгмийн одоо сөрөг үр дагаврыг бас дагуулж явдаг. За эргэн аж ахуйн байгууллагууд төрийн байгууллагуудаас кибер халдлагад өртөж хохирж одоо мэдээлэл одоо хувийн мэдээлэл алддаг. Энэ алдаад байгаа байдал нь өөрөө л одоо интернетийн сул тал гэсэн. Халдлагад өртснөө ч одоо зарим нь мэдэхгүй явж байгаа шүү дээ. Миний одоо интернет рүү компьютер рүү ч гэдэг юм уу захим хаяг руу яг ямар халдлага орж ийн үү орохгүй байна уу? Ороод ямар мэдээлэл би алдсан байна гэдэг нь хүртэл
зарим нь одоо мэдэхгүй л явж байгаа. Технологийн аюулгүй байдал ингээд юу ойлгох юм бэ гэхээр үндсэндээ зүгээр энгийн утгаар тайлбарлахад те. Одоо би зүгээр юм бодит агуулгах дотор нь маш их одоо миний хамгийн одоо амьдралын үнэтэй цээтэй одоо үнэлэмжтэй зүйлээ би хадгалдаг. Тэр хадгалдаг агуулгынхаа үүнд би нэг манаачд одоо цалинжуулаад тавьдаг. Тэгээ би болохоор агуулгатаа тэр одоо манаачтай үндсэндээ итгэж гин гэсэн үг. Тэгээ би манаачтай агуулгатаа миний агуулгыг манаач харж байгаа учраас би одоо миний зүйл алдагдахгүй. Яг интернетийн аюулгүй байдлууд иймэрхүү ер нь бол процедур нь ингэж явагдаж байгаа. Тэгэхээр ийм аюулгүй байдал байгаад байхад яагаад алдагдаад байна гэдэг маань энэ нөгөө нэг интернетийн аюулгүй байдал маань бас интернетийн бусад одоо програмчлаараа бусдын нөлөөнд орох ч гэдэг юм уу, бусдын аюулгүй байдлын одоо гаднаас ирж байгаа нөлөөллийг одоо нөлөөллөөр бат зогсож чадахгүй байх чинь. Одоо жишээ нь одоо миний агуулгыг манж байгаа хамгаалагчд тодорхой хэмжээний одоо ямар нэгэн санал өгч чинь тий. Та чамд одоо тэдэн төгрөг гэж гэдэг юм, намайг ийшээ оруулчих ч гэдэг юм тий. Ингээд тэр бусдад нөлөөнд авч байгаа нөхцөлд би тэр ороод дуртай ямаа тэр агуулгаас аваад гараа авчирч чинь. Процесс нь бол яг ийм одоо зарчмаар явагдаж байгаа. Нэгдүгээр бол аюулгүй байдал одоо энэ хамгаалтын програм гэдэг маань шууд хамгаална гэсэн бас шууд утгаараа ойлголт биш. Ерөнхийдөө танд одоо таны мэдээлэл л хангана гэсэн үг. Тэгээс зөвхөн интернетийн одоо нэг аюулгүй protection програм бүх юмыг хамгаална гэсэн ойлголт биш. Тэгээд тэр програм чинь үндсэндээ тодорхой хэмжээнд хамгаалаад анхааруулад чадахгүй одоо эцсийн хүчин чадал нь хүрэхгүй нөхцөлд бол нөгөө нэг халдлага хийж байгаа програм бол давмдуулаад тэр одоо ханыг давмдуулаад өөрийнхөө хүссэн мэдээллийг авчих боломжтой гэсэн юм гэдэг нэг ойлголт. За интернетийн одоо энэ сул талыг бол бас 3-4 төрлөөр авч үздэг. За нэгдүгээр одоо цаг хугацаа орон зайны хувьд одоо сул тал гэж байна. За нэвтрэг хил хязгаарын сул тал, за хувийн онцлог шинж тэмдэггүй байдал. За дөрөвт нь болохоор тэнцвэргүй байдал гэсэн ийм үндсэндээ дөрвөн үндсэн одоо ийм сул талын хүрээнд одоо энэ аюулгүй байдлыг интернетийн аюулгүй байдлыг судалж байна л да. За цаг хугацаа орон зайны хувьд бол одоо бид бүхэн мэдж байгаа. Бид одоо тодорхой нэг аюулгүй байдал гэмт хэрэг ярихад одоо хил хязгаар заавал газар орон нутгийн харилцааны асуудал явагдав. Интернетийн сул тал маань ямар цаг хугацаа орон зайны одоо тийм хязгаарлалт байхгүй. Дэлхийн аль онцөг одоо булангаас миний хэрэгжилж байгаа сүлжээр өгөх юм уу, тухайн улс орныг ч гэдэг юм уу, ингээд хаанаас яах. Энэ нь бол одоо үнэхээр юм бас нэг сул тал болчиход байгаа. Яг энэ аюулгүй байдал энэ төрлийн гэмтэгтэй тэмцэгч. За нэвтрэг хил хязгаар бас мөн ялгаа байхгүй. Ямар ч хил хязгаар одоо би Америк нэгдсэн улсад очиж ямар нэгэн гэмт хэрэг юм уу, за Европын холбоо руу орохын тулд Европын холбооны хилээр алхаад тэр улсын нутаг дэвсгэр рүү орж иж ямарваа нэг гэмт хэрэг үйлддэг бол энэ захим аюулгүй байдлын гэмт хэргийн аюулгүй байдлын хувьд бол тийм хил хязгаар байхгүй. Ханаас ч ирэх боломжтой. За мөн дээрмийн гэмт хэрэг үйлдэхэд тухайн одоо халддаг дүртгэж байгаа хохирогч төр одоо төхөж очиж байгаа одоо идэвхтэй үйл хийж одоо эрхчлөөнд нь халдаж эзүүлийн дээрэмддэг бол энэ захим орчинд бол ямар ч тэгж хохирогчтой одоо тийм халдлага хийх шаардлагагүй ингээд орон зайны хувьд хүртэл юм. Өөрөөр хэлбэл юу гэдэг нь уламжлалт ойлголтоор бол одоо дээрэмдүүлсэн хүн бол тэр хүн ийм хувцастай, ийм өндөртэй, ийм царайтай ийм хүн байсан. Тэдэн цагийн орчимд намайг тэгж одоо дээрэмцэн гэдэг бол одоо мэдээлүүд бол маш тодорхой байна шүү дээ. Харин интернет орчинд үлдэгдсэн одоо энэ захим гэмт хэрэгүүдэд бол яг зарим тохиолдолд бол яг таны хэлсэнчлэн яг үнэхээр гэмт хэрэгээ хохирогч болцсон үгүйг ч бас зарим тохиолдолд мэдэх боломжгүй маш том султал байна тийм үү. Тэр нь бол үнэхэрийн одоо энэ хууль сахиулах гэмт хэрэгтэй тэмцэж байгаа байгууллагуудын ажилтнуудын хувьд бол хүндрэл бэрхшээл учирч байна гэдэг маань энэ бол бас сул тал интернетийн сул тал болчихж байгаа. Тэр өмнө ч гэсэн ярьж лээсэн энэ гудамжны дээрэм гэдэг хэрэг болог анханасаа одоо бүртгэдгээ болжлоо. Одоо хүнээс дээрэмдээд авах нь байхгүй болчихлоо шүү дээ. За манад бол яг одоо ингээ хулгай дээрэм гэмтрийн замаар одоо олдсон гар утас бол яг ингээ код модыг өөрчлөөд ингээ ямар нэгэн байдлаар ингээ чип мип суулгаад ингээ ашиглаад байна. Бусад одоо яг энэ T-Mobile байт юм уу өөрөөр телефоны энэ яг дэлхийн нийтийн олон улсын сүлжээ хэрэгжилж байгаа энэ сүлжээ операторуудын гар утсыг бол дээрэмдлэх ашиглах ямар ч боломж байхгүй. Тэгэхээр гар утас хүн одоо халдлага хийгээд
дээрэм хийгээд гар утас авах ямар шаардлагагүй болчихно гэсэн. За бэлэн мөнгө дээрэмдэх гээд халдлага хийлээ. Өнөөдөр бэлэн мөнгөтэй явдаг хүн бол байхгүй болсон. Бүх хүмүүс өдөөсөө картанд мөнгө хийгээд одоо цахимд хийсэн баг жишээ нэ. Интернетийн бас нэг сул тал нь бол би хэрвээ өөрөө хүсэх юм бол өөрийгөө хэн бэ гэдгийг одоо нуунд аллах боломжтой болсон. Тэрийг бол одоо энэ яг одоо өөрийнхөө дүрийг одоо хувирах боломжтой гэсэн. Одоо хувийн онцлогоо өөрийнхөө одоо дүр төрхийг ингэж нуунд алж одоо хувиргаж орж байгаа байдал нь эргээд одоо яг одоо гэмтэрхтэй тэмцэх үйл сахиул байгууллагын ажлууд бас хүндрэл бэрхшээл энэ этгээдүүдийг одоо хувийн байдлыг тогтооход бэрхшээлүүдийг бий болгодог. За мөн энэ зохион байгуулалттай бүлэглэлүүд террорист группийнхэн бас яг энэ мэтчлэнгээр одоо маш их энэ сул талын одоо давуу байдал болгож ашиглаж байна. Энэтэй холбогдуулаад яг одоо ойрын кейс би бас яриа гэж бодож байна л доо. Тэр нь гэхдээ яг юу гэдэг нь одоо захим гэмт хэрэг гэхээс илүүтэйгээр бидний нүдэн дээр маш илт одоо болж байгаа нь хоёр процесс байна. За цагдаагийн байгууллагаас яг энэ бол гэмт хэрэг юм а гэж тодорхойлсон байсан. Нэгдүгürt нь бол энэ бол нөгөө лайв хийгээд тэгээд шууд данс байршуулаад тэр дансандаа хүмүүсээс үндсэндээ суглааны төлбөр гэж одоо мөнгө аваад тэгээд үнэхээр нөгөө ил тодны илттэй гэдэг яг бичлэгээр харуулад тэнчинээс одоо ямар нэгэн суглаад за тэр одоо суглааг бол үндсэндээ нөгөө азтанд бол шууд ингээд өгж байгаа. Гэтэл нөгөө мөнгөө ингээд их олон бага хэмжээний мөнгө шилж ийсэн хүмүүс бол үндсэндээ ингээд яг юуч бол одоо юм хохирж байгаа тохиолдол бол Монголд маш их байгаа даа. Хоёрдугаар нь болохоор яг бас сая цагдаагийн байгууллага дийлгсэн байсан яг мөнгөнд дүнгийн бол сайн санахгүй нь ямар таашхын 2 орчим тэрбум төгрөгийн бас хохирол амсан гэдэг энэ бол нөгөө захим мөрөдөд тоглоомын асуудал байсан. Тэгэхээр нөгөө Монгол мөрөдөд тоглоомын газар байхгүй энэ бол хуулиараа хориотой гэсэн боловч энэ өөрөө нөгөө захим хэлбэрлөө шууд шилжиж гэмт хэрэг одоо тэр хууль зөрчсөн үйлдэл болж хуурж байгаа кейсүүд бол маш их байна л да. Ер нь бол одоо яг энэ интернетийн сүлжээний энэ техник технологийн давуу бидэнд олгож байгаа энэ давуу байдлыг бид одоо хүн болгон одоо янз янзаар л ашиглаж байна. Гэмт гитгэдүүд бол өөрсөнд ашигтай байдлаар л ашиглаж байна. Бизнесмен хүмүүс бол одоо өөрсөндөө бизнес олох одоо ашиглах зорилгоор ингэж ашиглаж байна. Бид тэгэхээр энэ дээр яг одоо тодорхой бүр ингэж судлаа шинжилээд энийг өөрчилж харах шаардлагатай. Одоо цаашид яг ямар төрлийн үйлдэлүүд бий болох гэдэг нь тэрэнд нь тулсан одоо чиглэгдсэн их зүй одоо зохицуултуудыг хийж өгөхгүй бол манайх бол ерөнхийдөө бол одоо хойноос нь хоцорч альва нэг асуудал нь гарч ирээд нөгөөх нь их зүйн зохицуулт байхгүй болоод нийгмийн маш олон цөрөг үр дагавар үүссэний дараа тэрийг нэг асуудал болгоод тэрэн дээр нь одоо хууль эрх зүйн баталж өгдөг юм уу гэж яваад байна л. Тэгэхээр бусад улс орнууд бол өөрчилж хараад байна хөгжлийн ингээд. За энэ бол одоо яг ийм нөхцөл байдал болох гээд байна. Энэний аюулгүй байдлыг яаж хангах вэ? Энэ дээр одоо ямар нийгмийн харилцаанд чиглэгдэх ямар одоо хүмүүс рүү хандж чинь энэнийг зохицуулсан ямар их зүүн актууд одоо баримтжуул байна. Тэднэр дээр одоо яаж өөрчлөлт орох уу гэдэг ингээд урьдчилаад яг тэр асуудал нийгэмд бий болоод ингээд тэрийг зохицуулсан эрх зүүн одоо баримтжууд нь бэлэн байх л жишээ нь л. Манайхны бас нэг дутагдaltaй тал байдаг нийт. Одоо гэмт хэрэг гэх юм аюулгүй байдалтай тэмцэнэхээ зөвхөн одоо цагдаагийн байгууллагын ажилтнч гэдэг юм. Одоо авилгалын асуудал гэхээр авилгатай тэмцэх газрын асуудал гэдэг. Энэ бол зөвхөн нэг цагдаагийн байгууллага юм уу, тэр авилгын асуудал юм уу? Энэ дэсэл нийгмийн нэг үзэгдэл, нийгмийн асуудал байхгүй. Энийг өдөөсөө олон улсын жишгийг харж яхад ялангуяа энэ одоо мэдээлэл технологи аюулгүй байдлыг хангахын тулд яг энэ төрлийн тэмцэж байгаа байгууллагатайгаа энэ бизнесийн байгууллагууд хувийн хвшлийнхэн маш ихээр хамтарч ажиллаж одоо ингэж одоо санхүүжилт байт юм уу, хөрөнгө оруулалт байт юм, шаардлагатай судалгаа шинжилгээг байт юм уу. Бид нар өнөөдөр ингэж хоцорч яваад байна гэдэг маань ихэнх юм ер нь бол мөнгөн дээр л гацдаг байхгүй санхүүжилт дээр. Судалгаа шинжилгээ ингээд эсвэл давхар одоо энэ хүмүүсээ сургах, боловсруулах, яг мэрэгшүүл сургах шиг гэх юм уу. Тэгэхээр энэ зөвхөн төрийн энэ зардал мөнгө болдгоо хувийн хвшлийнхэн ингээ хамтраад хувийн хвшлийнхэн санхүүжүүлээд эргээд энэ одоо төрийн одоо энэ мэдээлэл технологийн аюулгүй байдлыг хангаж байгаа байгууллагууд хэдий чиний одоо хүчин чадал, потенциал нь чадвар нь сайжирна. Тэр хэмжээгээр л хувийн хвшил ард иргэд нийгмийн мэдээлэл аюулгүй байдлын одоо өөрснийхөө одоо аюулгүй байдал сайжирна гэсэн тэр одоо зарчмаар философик энэ иргэд хувийн хвшлийнхэн бас ойлгох хэрэгтэй. Гэмт хэрэгтэй тэмцэх, түүнээс магадгүй өрсөн сэргийлэх, магадгүй энэ захим аюулгүй байдлаа хангах тал дээр бол зөвхөн цагдаа хууль хүчний байгууллага гэдэг юм уу, тагнуулын байгууллага гэдэг юм уу, кибер одоо
гэмт хэрэгтэй тэмцэх хилцс тасагч гэдэг юм уу тэд нар бол зөвхөн дангаараа ажиллаад бол амжилт олдохгүй. Энэ бол улс орны одоо аюулгүй байдалтай шууд холбоотой асуудлаас учраас хүн болгон энэ дээр бас тодорхой хариуцлагатай хандах юм байна. Иргэн бүрийн оролцоо одоо өндөр хариуцлагатай энэ дээр бол. За энэ яг энэ одоо энэ хувийн шинж байдал дүр төрхөө хувиргаж одоо нууцлж орж байгааг бас нэг маш их дийлэнх юу бол одоо энэ бага насны хүүхдүүд одоо өсвөр насны хүүхдүүд маш ихээр одоо энэ чөлөөтэй одоо сошиал одоо харилцаанд орж байна. Энэний ардтал одоо маш их одоо араатнууд гэж нэрлэдэг нөхдүүд байдаг. Хуурж мэхэлтийг одоо ихээр одоо огорч байгаа энэ захим одоо нэг танилцах зарууд байдаг гэрэл нэрлэлтэй олон улсын хэмжээнд одоо зуучлалын одоо гэр бүл болгодог одоо гэр бүл болъё гэдээ яг ингээд очиод тухайн улс оронд нь очдог шал өөр одоо хөгш настаач байт тийм эсвэл одоо бүр тийм одоо хөдөлмөрийн иргэшээлд оруулдаг ч гэдэг юм одоо янз бүрийн нөхцөл байдал тийм ийм нөхцөл байдлуудаар маш их ажиглагдаж байгаа. Тэгээ хүн бол ер нь бол өөрийгөө мэддгүүл юм шиг байна да ер нь бол яг одоо ингээд яг өөрийнхөө тухайн хүнийхээ юунд маш ихээр итгэждэг нэг тухайн одоо цахимаар одоо нэг харилцагчтай харилцаж яхад тэрийгээ юудээс яг анхныхаа одоо өөрийнхөө сэтгэхүйд одоо яг тухайн итгэж юу гэж танилцуулсан тэр байдлаар нь л хүлээж авчдаг. Тэрний цааталт өөр одоо гэмт итгээд гэдэг юм уу одоо араатай амтан өөр нь одоо хуурж мэхлээд ингэж яваад нэгдэг талаасаа ер нь бол тэгэхээр энэ гэмт хэрэгтнүүд маань хүртэл хүн чи одоо өөрөө сэтгэл зүйн амтан учраас тэр хүний сэтгэл зүй судалж байгаа байхгүй. Одоо яг ингэж хэрэг илрээд нөхцөл байдал босны дараа босод хүмүүс бол маш ихээр гайхдаг л да ер нь. Ямар одоо өвчтэй юм бэ? Яагаад ийм юмд итгэжтэй юм бэ? Тэгэхээр тэр хүмүүс чинь одоо маш олон төрлийн сэтгэхүн одоо контактуудыг харьцаануудыг маш ихээр судалж байна. Тэр хүмүүсийн итгэлийг олох янз бүрийн одоо сэтгэл зүйн эзэмших аргуудыг маш сайн одоо суралцж байна. Тийм нөхцөл байдлуудыг яг хүн дээр одоо сэтгэлдүүлүүн чиглээд ингээд харьцгаа ямар ч хүн тэрэнд автаад ингээд итгээд ямар нэгэн шийдвэр гаргахыг үгүйсэхгүй л. Маш одоо тийм мэдээлэлтэй л байх хэрэгтэй. Альва зүйлийн талаар мэдээлэлтэй хүн бол ямар нэгэн одоо тийм буруу шийдвэр гаргахаас өөрийгөө бас өссөн сэргийлэх хамгийн том алдах юм гэсэн. Дараагийн нэг дугаар бол сүүлийн дөрөвдүгээр зүйл бол одоо ямар ч интернетийн цахим сүлжээ бол тэнцвэргүй болцсон. Хуучин бол одоо улс орон одоо эзэрхэг гүрэн одоо нэг цэргийн зэвсэг түвшний те нөхцөл байдлаар нь ангилж заавал одоо улс үндэстнийг ялан дийлэхийн тулд тухайн одоо зэвсэг түвшнийхэн хүчин чадлаас нь давж ээж гэдэг юм уу техникээс нь давж ээж одоо халдлага маллах хийдэг бол одоо энэ ямар ч тийм зүйл байхгүй болчихлоо. Нэг итгээд юм уу 2 3 итгээд улс орныг одоо устгах үгүйсгэх тэр улс орны аюулгүй байдалтай холбоотой мэдээлэл архивын бүх баримтыг устгах одоо боломж гэмт бүлэглэлийнх нь бас интернет олгож. За энэний нэг жишээ гэх юм бол 1984 онд орсон 84 онд төрсэн одоо зарим нөхдүүд ерөнхийдөө сонссон багт Silk Road-ийн одоо сайт гэдэг нэг зүйл 2011 онд бол одоо олон улсын яг гэмт хэргийн зах зээл дээр бол шинээр гарч ирсэн вебсайт үндсэндээ бол одоо Amazon гэж юм уу eBay ч гэдэг юм тэр сайтуудтай ижилхэн. Гэхдээ одоо нөгөө нэг darknet дээр ашиглагддаг гүний файл ашигладаг тийм вебсайт 10,000 төрлийн хуурамч бага бүтээгдэхүүн одоо зарж борлуулдаг болсон. За тэрнийх нь одоо 70% шахуу яг 70% нь бол цэвэр харт тамхи одоо мансуур улс сэтгц нөлөө одоо ийм бэлтгэл бодис зарж борлуулдаг. За 30% нь бол ердөөсөө хүний хэрэгцээтэй шаардлагатай бүхэл хуурамч бараа бүтээгдэхүүн зарж борлуулдаг. За энэ 2 жилийн хугацаанд үндсэндээ энэ Америкийн холбооны мөрдөх товчоо харт тамхитай тэмцэх газар, тагнуулын газар энэ хэргийн хойноос ингээд шалгаад Австрал, Канадын бүр бас энэ тусгай хүчний албадуудтай нийлээд ингээд 2 жил мөрдөн шалгах ажиллагаа явуулаад 2013 онд одоо Калифорнигийн нийтийн номын санд яг байж хат энэ залуу барьж авсан. Энээс өмнө бол энэ дээр маш том ажлын хэсэг байгуулад энийг бол өөр одоо ингээд тухайн үеийн хэв мэдээлэлээр бол Америкийн холбооны мөрдөх завшаа энэ ажлын хэсэг бол маш том зохион байгуулалттай бүлэглэлийн хойноос ер нь бол сэжвэрээс барьчлаа. Энэний ард бол одоо ингээд маш том байгаа гэж одоо итгэж төсөөлөлтөөр маш том юм ажлын хэсэг бол
үндэстэн дамсан ажлын хэсэг мэсэг байгуулж явж итэл яг дайсан баримтлаад авахд 84 онд төгссөн зүгээр нэг одоо компьютер технологийн мэргэжлэр ажилтдаг нэг залуу багч чинь. Залууг барихад гэхтэл одоо жишээ нь яг энэ Silk Road-ын цахим сайтаас гэхтэл 26 мянган биткойн хурааж авсан баг. Тухайн үеийн одоо ханшаар бол 3.6 сая доллартай тэнцвэрч. За энэ залуу бол үндсэндээ хард тамхи худалдаалах, за бусдыг санаатай алахыг одоо алах захиалга, санаатай алахын захиалга өгсөн насан туршаагүй одоо хүмүүсийн хүчинцэн ингээ маш олон төрлийн зүйл 6-7 зүйл ангаар бүх насаараа хорих шийдэгдсэн. За 13 он 6 сард ингээд Америкийн яг тэр Маршалын албанаас үндсэндээ нийт хэргийн явц, шалгах явц тэр үндсэндээ зөвхөн энэ Silk Road биш. Өөр бусад ингээд яг зохион байгуулалттай хэрэгүүдийг шалгах явцад хураагдсан 29600 гаруй одоо тийм биткойныг одоо хөл бусаар хураагдсан биткойныг худалдахад 18 сая доллар тэнцсэн. Тэгээд ер нь бол одоо ингээд Америкийн за бусад энэ интервал буюу байгууллагуудын үзэж байгаа бол яг бид нар нийт энэ black market буюу одоо гэмтэргийн хар зах дээр нийт гүйлгэнд байгаа биткойны одоо 20%-ийг л яг хяналтанд авч чадж байна гэж үндсэндээ тийм тооцоол гаргасан баг. Тэгэхээр бол одоо өшөө 80 гаруй хувь нь хичнээн сая доллар үндсэндээ хэрэглэж байгаа. Тэгэхээр энэ одоо 84 онд төрсэн залуугийн жишээгээр гэхтэл нэгэн залуу улс орон одоо энэ үндэстэн дамнаа дэлхийд ямар хэмжээний хор уршиг өчрөж ийн гэдэг чинь нөгөө нэг тэнцвэргүй хэвлэг байдал гэдгийн сул талыг бас харуулж байна гэсэн. За ингээд үндсэндээ бол одоо яг энэ хөгжлөд байгаа цахим гэмтрэг маань маш ихээр хөгжиж байна. Энэ төрлийн гэмтэтгэлүүд нь одоо үндсэндээ IT технологийн чиглэлээр одоо мэргэжлийн экспертүүд шахуулсан холбооны FIS гаргасан судалгаагаар бол дундаж насл нь бол одоо 35 насны. За яг ийм одоо IT-ийн мэргэжил дээд зэргээр одоо бүр экспертийн хэмжээнд шинжээчийн хэмжээнд одоо энэ эзэмссэн. За тэгээд ер нь масс нь бол дандаа одоо өөр төрлийн зохион байгуулалтыг гэмт бүлгэлт хараалтай эсвэл гэмт хэрэг үйлдчихсэн ч гэдэг юм уу. Black market буюу одоо гэмтэргийн зах зээл дээр гэмт хэрэг яаж үйлдэх вэ гэдэг тал дээр одоо нэг зөвлөгөө зааварчлал өгдөг юм бас нөхдүүд бас бий болсон байгаа. За энэ хүмүүс яагаад энэ гэмт хэрэг цахим гэмт хэрэг үйлдээд байна гэдэг үндсэндээ нэг дөрвөн үндсэн шалтгаан байт юм байна лээ. Ихэнх нь бол яг сониуч сангаас. Одоо ялангуяа өсвөр насны, тeenage насны хүүхдүүд сонирхож ингэж сониуч сандаа хөтлөгдөж явж байгаад энэ төрлийн гэмтэрлөө ингээд орчдөг. За зарим нэг хэсэг нь бол тодорхой хувь нь болохоор энэ үзэл сурталчилгаанд чи одоо ингээд түгээх зорилгоор за зарим одоо мөнгө санхүү олох одоо ашигын төлөө энэ гэмтэрт одоо оролцож байгаа этгээдүүд байна. За улс төрийн зорилгоор гэдэг ийм дөрвөн үндсэн зорилгоор үндсэндээ үлддэг. За төрлийн хувьд бол одоо ингээд хувийн мэдээллийн хулгай байна, интернетийн залилангууд байна. За ботнетийн одоо сүлжээнүүд байна. За logic bomb гэдэг одоо янз бүрийн цаг хугацаатай ийм одоо захим тухайн сүлжээнд нь халддаг. Яг одоо тэсрэг бөмбөг шиг цаг хэдэн сарын хэдний өдөр энийг одоо тухайн компьютерийн халлах хийх мэдээллийн устгахын гэдэг цаг хугацаагаа тавьчихдаг. Ер нь бол энэ яг logic bomb гэдэг бол одоо олон улсад амар их тийм түгээмэл болоод байгаа. Ялангуяа өндөр санхүү эдийн засаг нийгмийн баталгаа сайтай одоо өрсөлдөгч нэр хүндтэй компаниуд ажилтнууд одоо ингээд тэднэрээсээ илүү өрсөлдөгчтэй ингээд сайн ажилтаа аваад нухууч ажилтнуудаа ажлаас нь халагдсан ч байд юм уу. Тим нөхдүүд нөгөө нэг ажиллаж исэн байгууллагуудаа хорлон зүтэх зорилгоор цаг хугацаагаа яг явахаасаа өмнө энийг одоо үндсэндээ тэсрэг бөмбөгөөс компьютерийн тэсрэг бөмбөл гэсэн суулгацна гэсэн. Тэгээд цаг хугацаагаа тохируулаад тавьчихна. Тэгээд нөгөөх нь яг өөрийг халагдаад ингээд одоо сарын дараа үед юм 2-7 хоногийн дараа нөгөө мэдээлэл нь устддаг байхгүй болдог. Тэгэхээр нөгөө компани үйл ажиллагаанд, ТV үйл ажиллагаанд доголдол болно. Эргээд ирэхээр нөгөө хуучин олон жил ажилласан мэргэжлүүднийг мэдээлэл байхгүй болчоор тэр хүмүүсийн уур чадвар нь эргээд залгамжлаа учраас эргээд нөгөө хүмүүсээ баг нэг өндөр өөрт нь өгжсэнээс илүү өндөр одоо цалингийн саналж байд юм уу, баталгаанууд олон зүйлийн одоо юм тавьж ийж. За янз бүрийн одоо маш олон төрлийн
одоо вирусүүд байна. За энэ вирусүүдийн програмуудыг одоо ингээд бүр төвшнгөөс нь шалтгаалаад ингээд бүр түрээсээ зарж जैन те 7 хоногийн $400 малэрч байт юм уу? Ямар хэмжээний ямар зорилготой вирусын програмаас шалтгаалаад. За сниф фильм гэдэг одоо шинэ төрлийн одоо төрлүүд маш их гарч байна. Энэ одоо хүм мал амьтныг яргаж ер нь анхны гарал нь олыг одоо хүм мал амьтныг ингэж яргалж хамлж байгаа бичлэгийг маш ихээр хийж ингээд интернетийн сүлжээнд тавьдаг. За мөн мэдээч одоо хүн удлалгын асуудал байна. 20 сая хүн одоо жилд үндсэндээ хүн удлалгах гэмтрийн одоо хохирчулдаг гэж байна. Америкийн нэг зуулцагтал жилд 700 мянган хүн. За энэ нийт тооных нь одоо хүүхэд ихтэл яг 50 мянга байх чинь. Гэмтрийн сэтгэл зүй юу? Гэмт этгээдүүдийн энэ сэтгэл зүй асуудлыг манайх бас онцгой судлахгүй бол бид нэглүүдийн хан мөргөө зогсно гэсэн. Энэ гэмтрүүд чинь дандаа хүн хийж байгаа байхгүй. Хүн яагаад мэдсээр биж энэ үйлүүд нь автаад хүн яагаад энэ ийм бичлэгүүд үзээд байна гэдэг. Өдөөсөл энэ гэмтэтгээдүүд маань одоо хүн гэдэг бодголыг маш дээд зэрэгээр нь судалсан байгаа. Тэгэхээр одоо энийг аюултай гэдгийг мэдсээр байгаа мөртлөө одоо бид нар хүртэл ингээд цахим хандлтууд одоо сошиал аппликейшн янз бүрийн контентуудыг ингээд харж яхад хэн ч хэрэггүй ч байт юм уу одоо ингээд ач холбогдлого утга учиргүй хэрүүл маргаан цодоонч байт юм уу тийм контентуудыг одоо хандлт нь бол бүр хэдэн мянга байдаг шүү дээ. Тэгэхэд яг одоо шинжлэх ухаан юм уу ингээд яг боловсруулалтын яатсан өөрт нь хэрэгцээтэй ингээд мэдээлэл төр бол одоо хандлт гэдээ маш цөөхөн байх жишээ. Хувь хүмүүс гэдэг юм уу, байгууллага аж ахуйн нэгжүүд юм уу, иргэдэд бас нэг бичсэн зөвлөгөө өгöd гэдэг энэ удаагийн подкастаас өндөрлөе гэж бодож байна. Бид нэр ингээд интернетийн хөгжил ингээд яриад байвал энэ бол маш өргөн сэдв л дээ. Энэ дээр одоо ингээд өөрөө өргөн сэдв угаасаа гол яг одоо судлахаас өөрчлөө бид нэр яг нүүр тулаад явж байгаа байхгүй нөө. Одоо мэдэхгүй одоо маш их шинэ нөхцөл байдал баг минут секунд тэр ингээд өөрчлөгдөд явж штэ. Тэгэхээр яг энэтэй хөл нийлүүлээд ингээд судлаад явах нь бол одоо зайлшгүй болчихдог. Үндсэндээ нэг яг бага насны хүүхдүүд гэдэг юм уу альва ер нь одоо энэ интернет захим гэмт халлага аюулгүй байдлаас одоо өрсөн сэргийлэх хохирч болохгүй одоо нэг хитэн зүгээр зааварчлага гэх юм уу зөвлөмж гэх юм уу энэ бол яг хувь хүнээс өөрөөс нь үндсэндээ шалтгаал. Одоо ингээд бид нэр уламжилт гэмт хэрэг шиг одоо эргүү шалгалт хийгээд ингээд альва үйллийг тасан зогсоодог бол захин мөрчинд яг тэгээ очиод яачих боломж байхгүй. Нэг гудамжны нэг хүн халлага төртлөөхөд одоо тусламжид юм уу те хэсэг тэрийн гиндэг үн сонсоод цагдаа дуудаад эргээд ингээд эргүүл хийж байгаа цагдаа магдаа ирээд алсан зогсоочих бол таныг захин орчинд бол ингээд яг халлага төртөөд яг гудамжинд ингээд халлага төртөж явахд хэн ч ирээд туслаад ингээд аваад явчих боломж байхгүй. Тэгээд тэн дээр бол одоо ингээд яг ингүүл чи аюулгүй ийм байвал яана гэсэн бас шууд тийм одоо 100% баталгааны одоо баталгаа өгөх хэмжиг тийм одоо өрсөн сэргийлэх арга зам бол өнөөдөр хүртэл байхгүй. Ерөнхийдөө бол одоо интернетийн хакерууд ямар үед хадлага хийдэг гэхээр интернетийн бидний сул тал ярьсан тийм үү? Сул талыг л ашиглаж халлага гэдэг. Тэгэхээр тэр хакерууд сул тал олохгүй байх талаар өөрөө онцгой анхаарах хэрэгтэй. Одоо чи ноутбукийнхаа камерыг үргэлж юмар нааш хаадаг ч байд юм уу? За пассвортын дугааруудаа одоо байнга шинжилж одоо хүн олох боломжгүйгээр ч байд юм уу? За мөн энэ пассвортуудын дугаар байна. За энэ янз бүрийн одоо аппликейшнүүд дагаж одоо нөгөө маш их хортор нэнта програмууд ирдэг. Тэр програмуудыг суулгахгүй байх жишээний. За холбогдох байгууллагаас одоо гаргаж байгаа кибер аюулгүй байдлын зөвлөмж одоо дагаж мөрдөх өөрсдийнхөө одоо энэ захим аюулгүй байдал интернет техник технологийн хөгжлийн талаарх одоо мэдгэдэггүй нэг л дээшлүүлэх нь одоо хамгийн зөв одоо өрсөн сэргийлэх гэдэг юм өөрөө аюулгүй байдал. Хэрвээ ямар нэг юм интернет ингэж хөгжөөд байгаа юм байна. Үр дагаварт нь ийм бас сөрөг үр дагавар ийм аюултай алдахмууд гэмт этгээдүүд зохион байгуулалтаа бүлэглүүд хийгээд байна гэдгийг мэдж байгаа нөхцөл та тодорхой хэмжээний 50% 60% энэ одоо аюулаас хамгаалагч чинь гэж бас ойлгож болно л да. За баярлалаа. Маш сонирхолтой яриа. Хүн болгоны бас нэг хальт мулт сонссон ч юм шиг, сонсоогүй ч юм шиг, мэддэг ч юм шиг, мэддэггүй ч юм шиг ийм сонирхолтой сэдвэр бас энэ удаагийн дугаарт өргөдөж сонирхолтой яриа өрнүүлсэн танд маш их баярлалаа. За Lady Do podcast-ийн маань энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн сонирхолтой танд үнэхээр мэдлэг олгох, мөн амьдрал чинь нэмэр болох үс одоо дугааруудаараа эргэн уулзтлаа түр баяртай сонсогчдоо.